Онцгой албан тухайн тухай хуулийн зарим заалт, Монгол Улсын үндсэн хуулийн холбоотой хасалтыг зөрчсөн эсэх маргааныг хэн шийдвэрлэсэн тухай, Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 4-р дүгнэлтийг 2023 оны 6-р сарын 19-ний өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн. Төсвийн байнгаар Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу 2023 оны 6-р сарын 21-22-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 4-р дүгнэлтийг хэлцлээ. Байнгын хурлын хуралдаанд Улсын Их Хурлын итгэмцэн төлөөлөгч, Улсын Их Хурлын гишүүн Тэмүүлэн Миний бий Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 4-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Байнгын хурлын хуралдаанаар үндсэн хуулийн цэцийн 4-р дүгнэлтийг хэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн бүрд төрж стандарт бус чанарын шаардлага хангахгүй шатгаанаар хэрэглэгчдэд үйлчилж байгаа нь агаарын болон орчны бохирдол, тээврийн хэрэгслийн ашиглалтад сөрөг нөлөөтэйгөөс гадна хэрэгчдийн хүчж байсан. Харин хууль батлагдсан 2 жилийн хугацаанд дээрх зөрчлөлт багасныг анхаарч зөв шийдвэр гаргах нь зүйтэй. Улсын Их Хурлын гишүүн бат жаргал үндсэн хуулийн цэцийн онцгой албан тухайн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим заалтуудыг хүчингүй болгосон дүгнэлтийг холбоотой төрийн захиргааны байгууллагын болон мэрэгжлийн шинжилгээчдийн дүгнэлтийн дагуу үндснийхээр нийцсэн шийдвэрийг гаргахад анхаарч уг асуудлыг төр хугацаагаар хойшлуулах нь зүйтэй. Улсын Их Хурлын гишүүн амар төвшин датрын хуулиар өрсөлдөөнийг хязгаарлан зохицохгүй тул үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх, харин хуурамч шатхууны асуудалд холбогдох яам болон мэрэгжлийн байгууллагын стандартыг мөрдүүлж хяналт тавьж ажиллах нь зүйтэй. Улсын Их Хурлын гишүүн бат төмөр онцгой албан тухайн хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлдэг газрын шинжтэй бүтээгдэхүүнд ногдуулахаар хуульчилсан боловч үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээр газрын шинжтэй дайр бүтээгдэхүүнд татвар ногдуулахгүй болж байгаа нь үндсэн хуулийн 1-2 заасан тэгш байдал гэсэн зарчимтай нийцж байгаа эсэх. Мөн 2022 оны байдлаар 22 аж ахуйн нэгжид газрын шинжтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэх тусгай шийдлийг олгосон талаар аудитын дүгнэлт тусгасан боловч одоогоор нэг ч үйлдвэр байхгүй зөвхөн дайр бүтээгдэхүүнүүдийг шатруунд тольж хуурамч шатхуун үйлдвэрж байгаа нь хөгжиж буй улс орнуудад хэрэгждэг хоцрогдсон технологи бөгөөд энэ төрлийн бизнес нь мөнгө угаах хэрэгсэл байж болцгүйг анхаарах зүйтэй гэсэн сандуудыг гаргасан болно. Онцгой албан тухайн тухай хуулийн 4-р зүйлийн 4-1-р хэсгийн 4-1-5 дахцаалтад газрын шинжтэй үйлдвэрлэлийн дайр бүтээгдэхүүн керосин гэж 5-р зүйлийн 5-1-р хэсгийн 6-р дахцаалтад газрын шинжтэй үйлдвэрлэлийн дайр бүтээгдэхүүн керосин 1 тонн 6-р зүйлийн 6-1-р хэсгийн 10 дахь заалтад газрын шинжтэй үйлдвэрлэлийн дайр бүтээгдэхүүн керосин 1 тонн 285,000 төгрөг гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн тэгш байдал хууль дээдлэгийн төрийн захааны төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 5-р зүйлийн 4-р хэсгийн төр нь үндсний эдийн засгийн аюулгүй байдал аж ахуйн бүх хвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэснийг тус тус зөрчсөн гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 4-р дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж олох нь үтсэн болно. Улсын Их Хурлын эрхэм шүдэ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 4-р дүгнэлтийг хэлсэн талаарх төсвийн байнгын санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрчхийг та бүхнээс үсэ. Агаалт тавьсан баярлалаа.